бол бас тодорхой алхам авч байна. Тэгэхдээ энэ авч хэрэгжүүлж байгаа алхам ажил хэрэг болгомоор байна. Одоо ингээд үгэн сонсохоор за ингээд бид нар бодлын хөвгөө бууруулсан байгаа. За зээлийн хүү буурах байх гэсэн хүлээлттэй байна. Бид чиглэл өгсөн энэ төр гэсэн ийм маягаар одоо ажил явахгүй нөхдөд. Бидний банкны нөхдөдөө чинь бол ямар том толготой, ямар урт гартаа, ямар даам гарсан нөхдөд гэдэг бид нар бүгд тэрийг мэднэ шүү дээ. Бүгд тэрийг мэднэ шүү дээ. Хэзээ чиглэл Монгол банк чиглэл өгснөөр зээлийн хүү буурж ирсэн. Буурч хэлсэн бол өчнөө жил ингээд буураад өнөөдөр хамгийн зээлийн хүү багтаа улс орон болчих юм цаг хугацаа бидэрт байсан шүү дээ. Ийм боломж бас байсан шүү дээ. Тэгээ одоо нэг жаахан захиргаалттай арга хэмжээ авах юм уу? Энэ Монголын төрч эзэнтэй юм байгаа шүү дээ. Төрийн төмөр нүүр үзүүлнэ гэдэг шиг одоо нэг ийм арга хэмжээ авал амар шүү дээ. Энэ банкуудад бид нэр хүнд үйд нь зөндөө тусалж байсан шүү дээ Монголын төр. Хэдэн зуун тэрүүн төргө гаргаад зөндөө тусалж байсан шүү дээ. Эрслийг бид нар хоо авч л байсан. Хадгаламж эзэмшлийнх нь эрслийг бид нар төр өөр дөрөн уран дээр авч л байсан. Одоо энэ банкуд ард иргэдэд бодох нэг юм цаг зайлшгүй байна. Тэг ер нь бол одоо энэ зээлийн хүү буурж байгаа асуудлууд, энэ зээл зогсоож байгаа, үндсэн зээл зогсоож байгаа, зээлийн хүү зогсоож байгаа энэ төр асуудлыг бид маш ойлгомжтой иргэдэд хэлмээр байна. Өнөөдөр банк бүхэн өөрөөр тайлбарлаж байна. Банк бүхэн өөрөөр шалтгаж хэлж байна. Банк бүхэн өөрөөр нөхцөл шахаж байна. Хүчтний өмнө хүчгүүнд буруутай гэдэг шиг юм. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад байгаа 1.8 сая энэ зээлтэй, ипотекийн зээлтэй, 100 мянган ипотекийн зээлтэй, цалингийн зээлтэй, тэтгэврийн зээлтэй, арилжааны зээлтэй байгаа энэ хүмүүсийн тэр авсан зээлүүд нь өнөөдөр яаж одоо зогсох юм бэ? Тэр зээлийн хүн яаж зогсох юм бэ? Үндсэн зээл нь яах юм бэ? Өнгөрсөн хавар бол манай хард ирэхэд бол яхан аширдсан байхгүй. Зээлийн хүү хойшлуулсан гэл тэгээ зээлийн хүүгээ төл үндсэн зээлийг нь хойшлуулсан зээлийн хүүгээ төлөөд явж гэсэн ийм тохиолдол байна. 700 мянган төгрөгийн одоо Цахин хамгуулын гишүүн 1 минут. мянган төгрөгийн иргэн зээл төлжсэн нэг иргэн бол 400 мянган төгрөгийнхөө зээлийн хүүг төлөөд явж гэсэн байхгүй юу? 300 мянган төгрөгийнх нь үндсэн зээл нь төр зарцсан. Тэр ийм маягаар одоо ингээд бид нэг авах гэж арга хэмжээнүүдийн энэ ард иргэдтэй маш тодорхой хэлмээр. Ямар нөхцөлтэй байх? Одоо ер нь бол энэ банкуудтай хийсэн 1.8 сая иргэдийн маань банкуудтай хийсэн гэрээ бол банкны эзэд болоод банктуудын эрх ашгийг хамгаалсан гэрээ байдаг болохоос биш, тэр зээл авсан хүмүүсийн эрх ашгийг хамгаалсан гэрээ гэж байдгүй шүү. Байдгүй юм байна амьдралд. Тийм учраас одоо Монгол банк бол энэ арилжааныхаа банкудаа дуудаж ирээ. Бүгднгийн дэ үүргэжүүл. Та нар одоо үүрэг хүлээх цаг болсон гэж бүгднгийн үүргэжүүл. Ингэж ажил ард иргэдэд над авж байгаа арга хэмжээ чинь эзэндээ очно байга олно. Ийм л үр дүнг бид нар өнөөдөр хүсч үлээж байгаа байхгүй. За. Мөнх хат гэсэн юм.